Өнөөдөр төрийн ордондо нутгийн удирдлага 30 эрдэм шинжилгээний баг хурал боллоо. Монгол улсын засгийн захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд тодорхой өөрчлөлтүүд орж мөрдөгдөж байна. Хуульд орсон өөрчлөлтүүд нь иргэдийн хурлын төлөөлөгчдийн иргэцийн чадамжийг бууруулж эдийн засгийн хувьд бий даасан байдлыг алдагдуулсан гэж үзэж байна. Монгол улсын үндсэн хуулийн 3-ийн 1-д заасан төлөөллийн байгууллагын нийтлэг зарчмыг алдагдуулсан хууль тогтоомжийн өөрчлөлтүүд нь нутгийн өөрөө удирдах ёсыг засгийн эрх мэдэлтийн тэнцвэртэй байлгаж байж орон нутгийн бие даасан байдал эдийн засгийг тогтворжуулах за цаашлаад өөрсдийн онцлогоороо ялгарах эрхийг нь олгох ёстой гэж үзэж байна. Нутгийн өөрөө удирдах ёсыг хэтэрхий их одоо нөгөө засаглалын буюу төв засгаас шийдэх ийм одоо асуудлууд их ч гэсэн хүндэж байгаа. Өнөөдрийн байгаа үндсэн хууль болоод засаг захиргааны нэгжийн болоод бусад хууль тогтоомжид байгаа асуудал бол яг энэ хуралтай холбоотой орон нутгийн одоо магадгүй хэрэгжилжүүлэх асуудал ч гэдэг юм уу. Магадгүй яг энэ одоо хурал орон нутгтай холбоотой төсвийн асуудал ч гэдэг юм уу. Хэд хэдэн асуудлаар бол энийг томьёолж болохоор байгаа. Нэг ёсондоо нутгийн иргэд төлөөллийн байгууллагаараа дамжуулан бие даах нийгэм эдийн засгийн хөгжлөө улс орныхоо бодлого чиглэлд нийцүүлэн өөрсдөө тодорхойлох богино дунд хугацаанд хамгийн хэрэгцээ шаардлагатай бодлого чиглэлийг баримтлах хөрсөндөө буусан бодтой шийдвэрийг гаргах ёстойг төлөөлөгчд онцолж байла. За энэ шинэ хуулиар бол олон одоо бас ардаа ийм шүүмжлэл дагуулсан зүйл залцууд байна л да. Тэгээд энэ бол үндсэн хуулийн одоо бас эрхийг зөрчицсэн тий за бас иргэдийн эрхийг зөрчицсэн ийм асуудлууд байгаа. Энэ дээр бол өнөөдөр нээлттэй одоо санал шүүмжлэл явах хаа гэдэг ийм хүлээлт төлбэй. Төрийн эмнэлтийн хуулиар бол одоо сумын иргэдийн урлын дарга нар маань одоо өөртөө жолоочгүй болж байгаа, автомашингүй болж байгаа. Одоо автомашингийн хурлын дарга маань бол одоо хаана хинтээ явж яаж очиж уулзах юм. За нөгөө талдаа одоо юу гэдэг гүйцэх засаглалт хяналт тавьдаг хурлын байгууллага маань үндсэндээ одоо сумын дамгын газрын одоо даргаас 5 литр бензин гуудаг, автомашин гуудаг ийм байдал бол орж байгаа нь бол бас энэ төрийн өмнөлтийн хууль нь бол орон нутгад бол өөрөөсгөл бай юм уу гэж ойлгож байгаа. Өмч хөрөнгөтэй холбоотой асуудлуудыг сум руу шилжүүлэх хэрэгтэй байна. Аймаг руу шилжүүлэх хэрэгтэй байна. Дүүрэг дүн шилжүүлэх хэрэгтэй байна. Өөрөлдөх юм бол төрийн тодорхой эрх мэдэл чинь нэг газраа гэдэг юм тодорхой газар төвлөх тусмал шийдвэрлэгдэх нь удаад байна. Нэг хүн сурталч болом нэмэгдэж ирнэ гэсэн үг шүү дээ. Нутаг орны онцлогийг шингээж түүх соёлоо хүндэтгэн хадгалж орчин цагийн шаардлагад нийцүүлэн хөгжөхөд нутгийн өөрөө удирдах ёс онцгой үүрэг гүйцэтгэнэ. Энэ зарчмын дагуу нутгийн иргэд хамтын шийдвэр гаргах, орон нутгийн төсөв төлөвлөгөө бодлох шийдвэрт иргэдийн оролцоог хангах, хэрэгжилтэд хяналт тавих чухал үүргийг иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар хүлээж байгаа учраас энэхүү хурлаас гарах үр дүн маш чухал гэдгийг оролцогчдод тодтгсан юм.